Эхний өдрөөс л ерөө адал явдал ихсэн шүү дээ. Эхлээл чон таарал. Тэгсэн чинь цаанаас баавга гарч ирээд нөгөө баавганаасаа бид хоёр зүхтаагаад 1900-аас 2000 км-ийг ер нь бол нэг 70 хоногт тууландаа гэсэн төсөөлтөй гарсан. Тэгээ хугацаанаас бол хамаагүй эрт ороод ирлээ. Өөрөөр айгүй бахархаж байна. Намайг Гомжовын Дамжсран гэдэг ууланд алхаад ер нь бол 7 жил болж байгаа. Би өөрөө Дорнод нутгийн хөвгт байхгүй. Тэгээд нөгөө бараг 5-6 жилийн өмнө бараг алхаж эхлээл ерөөсөө нэг юм мөрөөдөлтэйсэн. Улаанбаатар хотоос Төрсөн нутаг руугаа Дорнод руугаа ер алхах бодол тэгээд явж исэн чинь манай нэг найз хоёулаа Алтатан богдоос Улаанбаатар хот руу алхъя гэдэг. Тэгээд тэр саналыг ноднон надад санал тавингууд нэг тэрийг нь хүлээж аваад тэгээд нөө маршрутаа зохиогоод нэгдүгээр багна гэж яддаг байхгүй. Тэндээс ер нь бол ингээд Улаанбаатар хотод ирэхэд 1900 км болж байгаа. Тэгэл найзтайгаа ер нь жилийн өмнөөс төлөвлөө. Тэгээд 5 сарын 3-нд хотоос гараад тэгээд нөө шуудангаар яваад очиод нэг манай нэг таньдаг дүү тэр тосч аваад Алтатан богдын цагаан гол дээр хүргэж гисэн. Тэгэл хоёулаа тэндээс алхалтаа эхэлсэн дээ. Тэгээд одоо ингээд орж ирчээд байж байна. Одоо нийтдээ алхалтын маань хугацаа ер нь бол нэг 43-4 хоног л болж яваа аялал хийгээл ороод ирлээ. Хоёулаа хийсэн гэж байна шүү дээ. Ганцаараа орж ирсэн. Тий манай найз маань нөгөө хөл нөгөө холоод жоохон асуудал үүссэн. Тэгээ Говьалтай аймаг ороод алхалтын зогсоосон л доо нөгөө холголтоосоо болоод тэр хөлн аягүй хөндөрлөд тэгээд хоёулаа ярилцаж зөвлөлдсөний үүднээс тэгээд найзаагаа ерөнхийдөө боловсон хэтэрхий хүндэрчих юм бол бас гуруугүй болох эрсдэлтэй байсан болохоор тэгээд тэндээс наашнаад ганцаараа юм бол яваад ирсэн. Төлөвлөгөөндөө бол өдрийн 30 км-ээр төсөөлсөн байхгүй. Ер нь бол нэг 1900-аас 2000 км-ийг ер нь бол нэг 70 хоногт тууландаа гэсэн төсөөлтөй гарсан. Тэгээд найзтайгаа цуг нөгөө эхний 2 хоног эхний өдөр чинь 47 км байлаа да. Тэгэл дараагийн өдөр нь болохоор 20 хэдэн км гэл. Тэгэл Говьалтайгаас нааш нөгөө ганцаараа олсон чинь хийх юм болдохгүй ерөөсөө тэгэл за жоохон амарчаал за ерөөсөө километрээ хороё гэсээр бол тэгэл ер нь бол өдрийн нь бол бараг 50 км-ийг бол донцчлаа явцсан. Тэгээ хугацаанаас бол хамаагүй эрт ороод ирлээ. Эхний өдрөөс л ерөө адал явдал ихсэн шүү дээ. Алтатан богдын нэг хилийн нэгдүгээр баган руугаа одоо нэг цагаан гол гэж байдаг байхгүй юу? Тэнд нэг айл амрангуудаа тэгээ цааш нэг найзтайгаа явж байгаа. Тэнгүүд нөгөө эхлээл чон таарал өглөө эрт явж байгаа шүү дээ. 5 цаг гэж босоод тэнгүүд нөгөө чон үргэж ихэл зүхтаагаал. Тэгэл чон бид хоёроос зүхтаалаа гэж онгороод тэгсэн чинь цаанаас баавга гарч ирээд нөгөө баавганаасаа бид хоёр зүхтаагаад яг нь дуршлаггүй анх удаа гэдэг нэг таарж байгаа болохоор хамаагүй зүхтааж болдгоо юм байна л да. Тэнгүүд нь тэр нөгөө мэдлэггүйгээсээ болоод бас нэг зүхтаагаад уул нь бол амтан үргэх нөгөө бүрээ өдргээл аваад явжсэн тэр мэрийга чашиг тасөхөөгүй. Тэгэл эхний өдрөөс бол тийм адал явдал хэлсэн. Замдаа ингээд нэг сум сүрэн газар тэгээ аймгийн төв тэгэл нөгөө машинтай ингээд нөгөө зөрсөн хүмүүс байгаа шүү дээ. Тэд нэр ингээд нөгөө намайг гадаад өнгөж ойлгосон. Ер нь дандаа зөрсөн хүмүүс бол гадаад хөнөл гэж ойлгоод байгаа байхгүй. Тэгэл ингээд Монгол хүн ингээд нэг явгаа аялал ингээд ер нь баг хийж байгаагүй гэж юм уу. Тэгээ айгүй нөгөө зөрсөн хүмүүс айгүй бахархаж их хүлээж авч илээ. Тэгээд зарим нь болохоор одоо хийх ажилгүй юм уу гэдэг нэг саяны асуулт байна шүү дээ. Ер нь яг би одоо өөрөө одоохондоо л нөгөө завтай байгаа. За тэгээд нөгөө ийм нэг зорилго ингээд тавьсан болохоор энийг нэг дуусгах нэг тавьчаа. Тэгээд алхалтанд дурлцсан байхгүй ер нь бол тэгээд цаанаас айгүй гоё байдаг. Тэгэл энэ зорьсон алхалтаа дуусгахыг гэдэг юм тэгэл өнгөрөөд одоо дуусгах чинь шүү дээ. Одоо нэг ганцаараа дээр болоод нэг явж байгаа шүү дээ. Тэр үед дээр ер нь бол болд юм уу ганцаараа нэг айгүй хэцүү. Тэгээд клубын дайлангууд манай клубын бас нэг ах эгч нар маань найзууд маань ингээл миний найз чаднаа, миний дүү чаднаа гэл
айгүй нөө урам зориг тэгээ сэтгэл зүгээр айгүй дэмжихэр чил хүн чинь тэгээ сэтгэл зүгээр л айгүй дэмнэл явчихдаг юм. Хэрэг ядралсан мэдрэгч байна одоо юм. Гайгүй. Тэгээ ер нь ачаа жоохон хүнд болохоор нэг мөрөл жоохон ингээл орой болох тосмон ингээл нэг жоохон өвдөж байгаа. Тэгэл орой амарчаал өглөө босгоод яг л нэг хэвийн байдалтай очдог. Чанд маань болохоор одоо энэ аяны майхан байна. Тэгээд мешок маань байгаа. Тэгээд чигний гудас байгаа. Энэ бол яг хаа дээр. Тэгээд аялын дур шиг ингээд хоёр таяг маань их нэмэр болсон. Бүр ингээд нөгөө яроод бүр илэгдээд одоо нэлээд муудчлаа. Тэгээд цүгэн дотор бол одоо нөгөө замдаа идэж уух хоол, ус, ундаа тэгээд газан плетик тоогоо тий газ тэгээд нөө хоол хүнсээ бүгдийг ингээд зүгтээд явж байгаа. Зүгтний жин яг одоо жинтэж үзээгүй л дээ. Тэгээд би өөрийнхөө баримжаагаар бол нэг 20-30 хооронд л байгаа гэж бодоод байгаа шүү дээ. Хөлөнд ирэх ачааллаас илүү мөрөнд айгүй их ачаал ирж байна. Монгол улсынхаа дээвэр болох Алтай тообн богдод гарлаа. Хоёр дахь оргил болох Сүхбаатар оргил, Мөнх хайрхан уулын Сүхбаатар оргил гэж байгаа. Тэгээд Асралт хайрхан, Хинтийн нурууны ноён оргил Асралт хайрхан. Тэгээд Саяны нурууны оргил Мөнх сардаг, Хорд сардын оргил Дэлгэр хаан гэл. Тэгэл их богд Баян онгорт их богд гэл Алтай нурууны оргил гэл. Тэгэл энэ уулуудаараа гарсан. Тэгэл цаашдаа ч одоо мундаг найз хөтчүүдийнхаа тусламжтайгаар тэгэл өндөр ууланд гарах мөрөөдөл бол байна.